Өвөр Монголын дөрөвт удаагийн соёлын өдрүүд нь хятад улсыг танин мэдэх Монгол улс дахь аян Улаанбаатар гэсэн сэдвээр өчигдөр үндэсний уран зургийн галерейд нэгдлээ. Энэхүү соёлын өдрүүд энэ сарын 21-ний өдрийг дуустал үргэлжилнэ. Энэ өдрүүдэд хятад орны үзэсгэлэнт байгалыг ховор гэрэл зургийн бүтээлүүдээс харж болох юм. Өөрөөр хэлбэл хятадын 30 гаруй алтарт гэрэл зургчид хятад нутгийнхаа байгалийн үзэмж, хүмүүнлэг соёлын бүтээл, Өвөр Монголын хотуудын барилга байгууламжийг гэрэл зургийн альснаа буулгаж монголчуудад ийхүү танилцуулж байна. Мөн 3 өдөр үргэлжлэх Өвөр Монгол өр төсх орны соёлын өдрлөгөөр бүгд нэг хэсэг дардулсан түүхэн номнууд урамчлагын бүтээлүүдтэй танилцах боломжтой. Учир нь Монголын урамчлал үзэсгэлэнд Өвөр Монголын сүлийн урамчлагын хүчлийг харуулсан Монгол урамчлаг болон Сэлбэрийн 90 гаруй ширхэг бүтээлийг дэлгэн тавьжээ. Харин бид бас соёлын үеийн үзэсгэлэнгийн тахимд хятадын бит бас соёл олон төрлөөр хөгжсөн болохыг батлах усан хөвлөлийн барын зураг, Монгол хатгамал цайсан ажилбар зэрэг дөрвөн салбарын бит бас соёлын үеийг уламжлагчид газар дээр нь зохион бүтээж үзүүлж байна. Мөн VR техникийн үзэсгэлэнд хятад орн үзэсгэл нь VR техникээр 3D зураг бүтээн хэрэглэгч зориултын тонид хөөрөмж түшиглэн хятад орнтой танилцах боломж үндэсний уран зургийн галерейд байна. Харин Монгол хятад хоёр орны сэтгүүлчдийн 7-р форум өнөөдөр Хинтэй аймгийн Чингис хотноо нээлттэй байна. Энэ удаагийн форумын хоёр орны сэтгүүлчд Монгол хятад улсын гадаа тарилцаа, хамтаа ажиллагааг онцлогоорч хоёр улсынхаа хамтаа ажиллагааг хэвлэл мэдээллийн салбараар дамжуулан өргөжүүлэх гарт цайх юм. Төлөвлөгөөний дагуу Монгол улсад өрнөж байгаа үйл явдал, Улаанбаатар хотын түүхэн танилцуулга зэрэг хятад орны хэвлэл мэдээлэлээр цацагдаж эхэлвэл Монголыг хятад танилцуулах сурчлах ажил цаашид амжилттай үргэлжлэнэ хэмээн Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэр ерхийлэгч галерейд ярьлаа. Хоёр орны харилцаа гэдэг байна угасаал эцсийн дүндээ бол хоёр орны ард түмний найрамдлыг хэрхэн яаж хөгжүүлэх үү гэдэг асуудал. Хоёр орнд одоо өөр өөрсдийнхөө онцлогийг, бодлогыг, түүх соёлыг, ёс зан шлийг хэрхэн яаж ойлгох вэ гэдэг асуудал. Тэгэхээр хятад бол далаа шиг том орон. Тэгэхээр энэ том оронд тэгээд дотор нь одоо эдгээр чинь бол бас Монгол чуудын маань нэг хэсэг нь бол энэ хятад улсын бүрэлдэхүнд байна. Тэгэхээр ийм нөхцөлд манай Монгол улс өнөөдөр юугаараа онцлог юм бэ? Манай соёл юугаараа давуу юм бэ? Бид Монгол улс өнөөдөр юу хүсэж байгаа юм, юу зорж байгаа юм, хөрш оронтойгоо хэрхэн яаж харилцах юм, дэлхийн ертөнцийнтэй яаж харилцах юм гэдэг энэ асуудал бол мэдээж бид бүгдийн одоо гадаад харилцааны нэг цонхны бодлогын хүрээнд бол яригдана. Тэгээд дээрэс нь мөн одоо Монголоос уртчлахын тулд бид нар бол бүхэл боломжийг ашиглах ёстой. Тэгэхээр хятад хэл дээр гарч байгаа хэвлэл мэдээллийн хэрэгслэр Монголын тухай эерэг сайн мэдээллийг түгэнэ гэдэг нь өөрөө бас том боломж байгаа. Хоёр улсын хамтаа ажиллахын хүрээнд хэдэн жилийн өмнө Аюулгүй хэдтүү шоунд Монгол улсын аюулгүйчдийн дуучин төлөвлөгийн дуусан алсууэж дугдуулж орхины хариг хөгцсөн дуучин хүү өөдөн болоод түүний 5 тансаг хүлэмбөрийн хүүхдийн нарилдууны чуулган гэж өчтөр соёлын дүрмэнд боллоо. Мөн хятадын хүүхдийн жүжигчин шилдэг бүтээлийн үзэсгэлэн эсрэг өчнө өдөр бүтэл үргэлжлэх юм. Харин хятадын номын үзэсгэлэнд Өвөр Монголын өр төсх хор болон Жэжим үжин 5 том хэвлэлийн хорооноос нийтэлсэн хятад монгол хэлээр бичигдсэн 7000 гаруй ном бичгийг дэлгэн харуулжээ. Тухайлбал уран зохиол, аялал жуулчлал, эмэмлэг, эрүүл мэнд сувлал, мал аж ахуй, хүүхдийн ном зэрэг олон төрлийг багтаасан байна. Эдгээр ном бичгийг Монгол улсын үндэсний намын санд хүлээлгэхэд ном хүлээлгэхээс л энэ сарын 21-нд Монгол улсын үндэсний намын санд болох юм. Ийхүү үндэсний уран зэргийн хэлбэрсний нийтэлсэн цэглүүдүүд байна. Бүгд нарийн хятад улсын төрийн зөвлөлийн хорооны хэл мэдээлэл албан дээр хадагтай Цэюхийн Өвөр Монголын өр төсх орны намын хорооны гишүүн сувчлааны албан дээр хадагтай авлаа. Бүгд нарийн хятад улсаас Монгол улсаа элчин сайд Шинхэмин, Монгол улсын боловсрол саяжлахуун спортын яамны болон гадаад харилцааны яамны өдөрт галтны хүмүүс хоёр улсын соёлын салбарын 200 гаруй зочид төлөвлөгчд оролцож байна.